1976 оны 8 сарын 26-нд би 52 дугаар сургуулийн багш болж ирлээ. Хажуу тийшээ альмгтай, хараа жаахан муутай, хайлган цайлган сэтгэлтэй, хангалсагүй шиг залгаж чийдэж шүү. Орой минь төргийн эрхэм үзэгчтэй Ингийн орой нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор хөгжмийн зохиолч багш Гал Мандхах оролцож байгаамаа. Ингээд бидний урилга хүлээн хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За их баярлалаа. Сайн ерөөлийн цэнхэр хадаг сакура модны цэмсгэр мөчр сарны санаат нарны дуулыг сансар телевиз бүтээж яваа. Тэгээд таны нэвтрүүлэгт оролцож байгаа та их баяртай байна. За баярлалаа. За их сайхан үг хэлсэндээ баярлалаа. Ингээд хоёлоо яриага таны бүр анх одоо хөгжмөнтэй амьдралаа холбосон тэр цаг мөчөөс эхэлэн ярилцах уу. Та ер нь яаж аваад хөгжмөн юм болчих вэ? Энэ яаж яваад гэсэн чинь хүүхдээсээ л их ач юм да. Би өөрөө Хэнтэй аймгийн Өмнөдлгэр сумын хүн. Миний хөдөө нутаг холоос сургууль руугаа ирдэг одоо тэр зам энэ бүхэн бол сургуультай яарч байсан тэр хөслөмрөөд л бол аажимдаа бүрэлдэн тогтсоор гэсэн юм шиг байгаа юм. Тэр үеийн сургуулийн хөвгүүд нь хөхтэйлтэй, охтууд нь ногоон дээлтэй. Энэ бол сурагчийн дөрөнд хувцсан тэр. А бид нар бол гэр холбоот шираас морьор давхиж ирнэ. Сургуулийн маань үүдэнд бол морины уяатай. Маш их том олон морь уяатай байна. Бид нар бол там хошуутай, хөхтэй алимпын зүнхтэй, дотор нь дүрдэг чирнэлттэй, ингээд чирний бэхийнхээс авыг ингээд өгөлчихсэн. Тэгээд бууланд нь хийчихсэн. Тэгээд баахан талбаж дахиж орж ирээд хамаг дэвтрийнхээ болонг юу бэхээр одоо болгочихсон. Муха болгочихад тэгээд шалдаахгүй нусаа нэг татчихад сургуулийнхаа хаалх руу ордог байсан. Энэ мөч бол энэ багийнгийн мань үе юм. Ингээд дунд ангид байж итэл манай сургуульд одоо дуу хөгжмөн багш ирэх юм гинэ гэсэн сураг гарч. Тэр одоо их баяр хэсгэлэн төсөөлсөн тэр маань 6 дугаар ангид орох жил юм аа. Тэгээд дуу хөгжмийн багш хөө хийсэн сургууль багш жинхэнэ багштай болж тэр хүн маань бол одоогийн одоо бол манай хүүхд залуучууд бол одоо бараг мэдхгүй бах. Гэхдээ мартагдшгүй их дурсамж үлдээсэн олон газар үлийн хөгжмийн чуулгууд байгуулж дуу хөгжмийн багш байгуулж исэн дуу хөгжмийн багш исэн хөгжмийн зохиолч хүүхдийн хөгжмийн зохиолч цогоо гэдэг хүн байсан юм. Харамба зүдэнд тормол цуно Танай багш ч одоо маш олон хүүхдийн дуу зохиосон гэж байна. Энэ бас танд хүүхдийн дуу авах зохиоход бас нэг нэлээд төлөх залсан болов. Төлөхс болохоор барах уу? Тэр чинь багш маань дуу зохиод өөрөө хөгжимдөд үлээр наар хөгжим заадаг тэр багшийн нөлөө гэдэг их юм байна л та. Тэр Хэнтэй аймгийн Өмнөдлгэр сумд байхад тэр 8 дугаарыг төгсчих үед хүүхдийн 2 дуу зохиочихсон. Багш хот руу явж ирээд тэр аян дээр нь аяыг зөвшөөрөөгээд ингээд хамга даруулад ирчихсэн.
Тэгээд бас ингээд тэр багшийнхаа нөлөөгөөр л бас дуун үүш үгэнд одоо ая оруулж л тэгж эхэлж ирсэн юм байна л. Тэгэхээр нөгөө хүүхэд насанд хөргөж өгдөг галт тэрэг хэрэг бадаг бол гэдэг их хөөрхөн дуу байдаг ч хүн болгом мэддэг тий. Энэ дууны түүхийг та бас нэг тавчхан ярьж өгөөч. Тэг энэ зөвхөн энэ дуу чинь зөвхөн ганцхан энэ дуу бол бас их учиртай. Манай найз цагдын дүмэн жаргаад гэж яруу найрагч байдаг. Түмэн жаргал дээр хоёр хүүхдүүд зориулж их олон дуу гэсэн байт юм аа. Түмэн жаргалын нэг үе хийсэн хүүхдийн сургууль гэж тэр сэлэн 90-ийн сургууд захирал байхдаа бит хоёр залтаар харилцдаг. Эрэгтэй эмэгтэй хоёр үе шиг. Нэг чи надад юу баг насны тухай дууны үг бичиж өг гэж захиа бичсэн чинь дараа нь захиагаар ирсэн чинь баг насаа хайрлаж явна гэдэг нэртэй шүлэг ирж. Тэгээд тэр шүлгэнд шүлгээ их нандиг надад төгөлдөр хоорын таганд тавсан тэр тавьчаад л тэгээд ердөө нэг л хайрдад болдго их гоё шүлэг учраас тэг хайрдад болдго. Тэгээд гараад тэгээд тавьчихад ерөөсөө юу хамаагүй яаж болохгүй. Ямар нэгэн байдлаар сэтгэлээс төрөх ёстой ч гэсэн юм уу. Нэг тийм бодол төрөөд ердөө яаж чадлаа. Тэгэл гараад коридороор явсан чинь манай охид хүүхэд чинь ахлахынхийн хоорондоо насалдаад бивинийг одоо үнсгэж байгаа юм уу? Бивинтэйг хөөцөлдөө сонирхоод насалдаад ингэж байж байгаа юм. Аа яг тэр үед яг буцаж орохоос өөр аргагүй болчих. Ерөөсө хүний амьдрал бол галт хэрэгний бодол юм байна. Ерөөсө хичнээн сая хичнээн төвөн бодлоор дамжиж явдаг юм байна. Манай хүүхдүүдийн миний шавнырын нэг бодол нь энэ ноцолдож байгаа талбай юм биш. Тэгэнгүй шууд энэ бол галт хэрэг нь яах аргагүй. Галт хэрэгний хөдөлгөөн галт хэрэгний хөдөлгөөн ердөө тэгэл ердөө тэр дорол ердөө тэгээ шууд л өөрөөр ингээл эмхтэй хүн төрөлхтэй адилхан яг надаас ингээл шууд төрөөд гараад ирж байгаа. Би зохиож чадах зохиогоо өгнө шүү дээ. Тэгээл шууд Аражигийн алтан бонд дараад л тэгээд л устай олон орон даяар дуулсан. Тэгээд зөвхөн хожим нуудад байхад баг насаа харилж явна гэдэг дуу бол хүүхдийн дууш томны дуу шүү дээ. Баг насаа харилж явах үед та 52 дугаар сургуульд байхдаа зохиосон уу? Тэгсэн. Яасан. Энд ч бүр сүүлийн үеийн хэвчтэй 86 онд юм чинь. 86 онд ихсэн дуу шүү дээ. Тий. Ер нь тэгээд 52 дугаар сургууль анх ирсэнээр одоо анх одоогаа одоо хөгжим зохиолчдын холбоон дээр очиж батлуулж радио дээр батлуулж олон тамга чинь хоёр тамга даруулж хоёр гарын үсэг сургуулж байж сая радиогийн бичлэгт ордог тийм цаг үеийн тэрний хамгийн анхны дуу миний дуу тэр 1980 онд хийсэн ань юу төгсөх сурагч уян гэдэг дуу гэдэг. Тэр бол миний 52-т очиад байсан очиад хийсэн дуунуудаас одоо хамгийн анх олон төрч байсан. Ангийнхаа хаалгыг зөөлөн хаалаа, алдрынхаа насаа үлдээлээ баяртай гэд салаа харах нь гизгэн дээрсэн туусан зэрэг тагаад урахгүй гэд шүлэгтэй тийм дуу. Тэгээд хүүхдүүд 10 дугаар ингээд төгсөхдөө хонхтойхоо баяраар дуулаад л ойлаад л уяраад л тэр дугаад дуулаад л төгсдөг гэсэн. Ер нь ингээд бодоход 1976 оны 8 сарын 26-нд би 52 дугаар сургуулийн багш болж байлаа. Хажуу тийшээ альмгтай, хараа жаахан муутай, хайлган цайлган сэтгэлтэй, хангал согоо шиг залуу очиж байлаа шүү. Тэр тийм сайхан залуухан багштай бай гэдгээрээ манай хөгтөч их бахархдаг байсан юм. Юм л бол дуу хөгжим өөрөө таньхын тэр зааланд л ирсэн манай хөгтөд намайг тойроо сууж байна. Буучинж байна, дуулж байна. Ердөө тэгэл ингээд тэр цаг мөчөөс хойш яг өнөөдөр 2006 он юм юм бол 1206 онд Монгол улс байгуулагдаад 800 жилийн ой болсон юм бол 800 жилийн ойн жид би 52 дугаар сургуульд ажилласны 30 жилийн өнгө болж байна. Яг одоо. Аа тэгвэл 52 дугаар сургуульд ажилласан энэ 30 жилийн хугацаанд одоо дунд ч одоо бүдүүлсэн тоогоор би хүүхдүүд зориулсан 500 гараад бичсэн байх юм аа.
санаа сургуулж одоо хөгжим талаас нь бол маш олон хүүхдүүд авяслаг хүүхдүүд ихтэй яаж багш нь одоо өөр юм авяслаг багш болохоор хүүхдүүд бас их тэр талаас нь илүү хөгжсөн байдаг тийм. Ингээд л одоо энэ цаг үе тэр 30 жилийн дараагаар эргээд харахад одоо миний чанараас Монгол улсын хоёр гавья жүжигчин төрсэн байх юм л да. Дуучин Ариуна, жүжигчин Туя энтэрэг тийм ээ. Монгол улсын гавья жүжигчин шагнар миний араас төрөн гарч одоо ингэж байгаа. Тэгэхээр одоо миний ихэнх хүүхдүүд одоо жишээ Түмэнхч болгон дуучин Батчаргалж гэдэг юм уу юмны хамтлагийн одоо дуучин Тэмүүжин ч гэдэг юм уу. Тэгэл одоо баахан жүжигчид байх юм оюун даар дорцөрөн гэтэл одоо Балармаа энэ гэдэг их олон жижигчтэй л дээ. Тэгээд ихэнх нь бас олон сэтгүүлч төрсэн гэдгийг. Тэр нь бол нөгөө дуу хөгжим урлагийн дунд явсны одоо учир утга байдаг баг. Энэ шавнер маань одоо эхнээсээ одоо бүгдэрэг л гэж харчлаа шүү дээ. Одоо том хүн болч та. Одоо тэр шавнераа би хайж бас болохгүй тийм ээ. Дуу хөгжмөрөө бас одоо тетэндээ зориулж уран бүтээл хийх л хэрэгтэй баг та. Энэ 76 оны 8 сарын 26-нд би 52 дугаар сургуулийн багш болж ирлээ. Хажуу тийшээ хайлмагтай, хараа жаахан муутай, хайлган цайлган сэтгэлтэй, хангалсгоо шиг залгаж чийдэ шүү. За тэгэхээр наснасны онцлогтой зохиожоо гэсэн. Одоо сүүлийн үед зохиолын дөрөв нилээ төлхөө хараад байгаа. Та энэ талаар ярьчихгүй ямар ямар дуунууд ер нь байна. Би зохиолын дуу гэдэг энэ нэр тамид их дурггүй. Аа. Зохиолын дуу гэж юу вэ? Монголын ардлын дуу ч гэсэн ард түмэн зохиосон. Эстрадын дуу ч вэ? Одоо рок, pop мэх ч бүгдэрэг л зохиол. Нийтийн дуу гэж ярьмаар байгаа юм. Иргэний уянгийн дуу гэсэн утгаар. Тэгэхээр иргэнлэг одоо хүн болж төлөвссөн насан туршид зориулсан дуунууд гэсэн үг үед одоо хийж байгаа юм. Энэ дуунуудаа бол би нөгөө хүүхд насны үргэлжлэл нөгөө 30 40 50-аад насныхан гэж хүртэл аманд аялдаг дуунууд хийхсэн гэж бас мөрөөдөж байгаа. Өөрөө ч 50 гараад алга болсон юм чинь. Тэгээд одоо яг энэ залуучуудтай сориулаад л тэр гэгийн хүсэл гэдэл миний нэг дуу байдаг. Мягмар сүрэн дуулдаг дуучин. Аа дуучин хин гавья жүжигчин Эрдэнэтийн дуулдаг гэртээ ирлээ гэдэг. Гавья жүжигчин төвшин төгсөнд дуулсан дуулахын зай сөрхөнд аа дуушин жавхлангийн дуулсан насан балчир өрмөн Наран гэрэл тань насны хайр зэрэгэд л тийм ээ. Аавал ээжл 2 минь гээд одоо гихмиштэнгийн иймэрхүү дуунууд энэ бас залуу насанда миний шавнер 40 гарч байгаа гэсэн тэгтэр одоо ийд сайхан ийдэр залуу насанда тэр сэтгэлгээр уурж амьдрын чам руу орж холохоор ийм дуунууд хийж байгаамаа. Манай дуушин Чулуун Баатарын дуулсан цэсгэн төрсөн ирвэхэ гэдэг дуу байдаг. Аа их сайхан сайхан дуунууд зохиосон юм байна. Сүүлийн үеийнхээ уран бүтээлээс таас үзэгчтэй ярьчихгүй ямар ямар дуунууд ер нь ямар ямар уран бүтээл төр ажиллаж байна. Ер нь нийтийн дуунуудад нилээх. Би ерөөс хүүхд наснаас ураггүй яаш хүүхдийн дуунуудаа хийж ил яваа. Хажуугаар нь насан туршид зориулсан одоо тийм энэ нийтийн дуунууд, иргэний уянгийн дуунууд бичиж байгаа мөн. Цөндөө олон дуунууд хийсэн бүр хамгийн сүлд дуулан сухан учир гэдэг дуу бичсэн. Энэ дууны шүлгийг Монголын зохиолчдын хэвлийн шагналын яруу найрагч Хайдвин Чилаач шүлгийг бичсэн.
дуулан сойхон учраас ингээд дуучин оюун туяа гэж бүсгэд болж байгаа. Оюун туяа их сайхан тулж байгаа. Энэ дуу хүмүүс бодох бодосоо билээ гэж. Ер нь ямар нэгэн дууг сонсохдоо ч гэсэн дуулахдаа ч гэсэн дууных нь үгийн утга санаа агуулгаар амьдрч зүрх сэтгэлээсээ дуулдаг байгаасай. Тэг үнэн үгтэй дуу бол бас сайхан. Өмнөх үеийнхний маань алдартнуудын дуу хоор бол дандаа үнэн үгтэй байсан юм шүү. Тэгээд энэ дуулан сохон учир гэдэг дуу бол би бол тэнгэртэй хүн шүү дээ. Би бол нутагтай хүн шүү дээ. Би бол амрахтай хүн шүү дээ л гэсэн. Амьдрал яа хөөрхий зэг хөөрхий хорвоогийн ууч жамаа гэж юм гэсэн утга санааг илэрхийлэх мэт юм. За ингээд бидний урилга хүлээн хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Таны цаашдын ажил уран бүтээлтэн өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөё. За дуушиг уяхан явцгаая. Дуулим хорвоод мартагдчихгүй сайхан үйлсийг бүтээцгээе. Эв нэгдлээ ирэх мэлцгээе. Их шиг дуутайгаа хамт явцгаая. Ард түмэнэ. За баярлалаа. Ингээд ингээрэ нэвтрүүлгийн удаагийн дугаар өөр өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор хөгжмийн цохилж Гавья Тогш Гал Мандахгүй оролцлоо. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр аяртай үзэгчтэй. Энэ 1976 оны 8 сарын 26-нд би 52 дуу сургуулийн багш болж ирлээ. Хажуу тийшээ хайлмагтай, хараа жаахан муутай, хайлган цайлган сэтгэлтэй. Хангасоогоо шиг залгаж чийдэ шүү. Эмнийг залунасан дэмий. Их шиг бодон